За, Samsung Note 4 гаруцтай болмаар байна уу? Энэ цагийн хамгийн шилдэг ухаалаг гаруцтай болох боломжийг Nexus олгож байна. Та Samsung брэндийн бараг бүтээгдэхүүнээс худалдан авалт хийснээр суглаан оролцох боломжтой болох юм. Шилдэг 30 аддан Samsung Note 4 хүлээж байна. 12 дуусарын 31-ний дүүстэл 30 адсанд 30 Samsung Note 4.